Чиштий. Найз нь амар баярлаа л чамайг хараад. Тэгэл чамайг улаанаа л гэдэг үстэй. Тэгэл чи бас хөдөөний хөлтөө улаанаа гэдэг байл та. Найз нь хотод үйлсээ гэж дууддаг ахгүй юу? Аа. За за тэр яхаа найз нь гоё очсон. Хойлгоч суул. Ямар гоё юу юм. Найз нь сахаа идэ авчирсан. Нутгийн юм шүү. Вау, энэ аавал ямар гоё юм бэ. Вау, энэ өрөн бүр амар гоё харагдчихжээ. Йоо, үнээр яам энэ аг нь сак найзаа. За балаа балаа. Миний найз тэгээд минь сайхан уу? Оо юмгүй дээ. Минь сайхан уу? Юмгүй найз найз түр хэлсэн шүү дээ. Миний найзаа минь сайхан уу? Ажил төрөлд тавлаг уу? Аха. Аав ээж нь сайн уу? Миний найзын ажил албанд тавлаг уу? Би хаан дангу сайхан зусж гин уу? Ер нь тэгээд минь сайхан уу? Миндээ минь сайхан сайхан. Одоо найз нь тавлаггүй мавлаггүй гэдэг ийм амар сүртэй мөртэйгээ болцсон шүү дээ. Зүгээр WhatsApp Pro гэж тайванда гэхдээ л ойлголцчихсон шүү дээ. За үйл дэлгэр минь. Амны бэлгээс аштын бэлэг гэдэгтэй. Монгол хүн монголоор ярихгүй бол өөр хэн монголоор ярих юм бэ? Тэглээч их хил бол үндсдээ дарахлаа. Өнөөдөр чи бит хоёр юмтай юу юмгүй юу гэж яриад байж ивэл бидний үр хойч бол хоорондоо юм ярихгүй юм бэ? Юм ярихгүй ард түмэн бол уус үндстэн гэж байхгүй. За найз сүртэй шүү дээ. Юмс тэгэлүүд ингэ өөрчлөгдөл байгаа зү дээ. За өөрчлөгдлөө өөрчлөгдлөө гэхэд Монгол гэдэг маань нэг их өөрчлөгдөхгүй ахаа хөө. За за найз нь анхаарь анхаарь. Одоо хараа хойло манад очихыг хоол хийж идэ. За тэгье. Хөө тэр яахгүй. Чи надаа ийм хэн цагаан идэ авчирсан юм уу? Аахгүй юм. Аа тий энэ ингээл болоо. Яхав чи дээр тендерийн машинаар шууд ота цагаан идэ өгөө явуулсан чи уурлаад исэн шүү дээ. За уурлах байдгийг чи өөр ийм том ногоон тампунд хийгээ явуулчихарч хүмүүс наа барьж байгаа гайхаа шуулт юм агаад тий. Чамлаад байгаа юм уу? Болчих юм уу? Заггүй ээ. Нэг чи би идэв. За явъя явъя.